Өглөө бичсэн гурван зорилгоо гурван биелүүлж чадлаа. Хийсэн зүйлүүдээ бүгдийг саналаа. Чи үнэхээр мундаг байлаа. Амар мундаг. Хөөш. Баярлалаа. Чи өстө мундаг. Чи хийж чадлаа. Ууцсан баярлалаа. Өнөөдөр бэлтгэж өнгөнэ. Чи өнөөдөр хийж чадсан бол, өнөөдөр хангалттай хичээсэн бол биш. Чи өнөөдөр хангалттай чадсан. Навчиг хин нэг нэг хайгаад авахгүйгээр, хин нэг нэг саяар нэхээд байхгүйгээр өөр өөртөө ингэж хэлж байгаа. Чиний дотор байгаа хүн ямар хичээж байгааг ойлгох хэрэгтэй. Тэр хүн чамтай адилхан нас бие хурж иж энэ амьдралыг өөртөө ч адилхан хамт авч явна. Тэгээд чи тэр хүүхдээ өөртөө адилхан болохгүй бол чи нөгөө хүнтэйгээ маргалдаа л. Яагаад гэвэл чамайг ойлгохгүй шүү дээ. Жоох тэр нь яаж чухал юу? Яг наа чиг. Зүгээр л хүүхэд юунд дуртай юм? Хүүхэд юу хэлэх гоё юм? Тэрийг хийгээд өгч чи чаднаа. Чи хангалттай. Яг саяны миний зүйлд шиг өөр өөрийгөө ингээд сайхан тэрврээд нүдэн анжгаад энд байгаа хүндээ тэр их хайрыг мэдрүүлээд өгөөд талархах хэрэгтэй. Ингэх юм бол амьдрал баг багаар өөрчлөгдөнө. Чи ч гэсэн өөрчлөгдөнө. Чи өөрчлөгдөнө гэдэг чинь энэ дэлхийд тэр хамт байгаа огшин байгаа бүх хүмүүсийг баг багаар өөрчилнө гэсэн үг дээ. Чадна. Начиг та нар маань ч гэсэн ингээд гоё өөрчлөгдөрөө, тэгээд өөрчлөлтийг хүсч ивэл урагшаа талаасаа сайхан амарцгаарай. Peace.